За яваа цаг бүгдээрээ улаан геймер тавтай морил Minecraft Forever-ийнхөө эпизод 10. Oh my god, би эпизодийнхөө дугаарыг мартчихсан байна. За тэр яах вэ? Ямар ч зөв өнөөдөр шинэ эпизод эхэлж байгаа хэдүүлээ. Тэгээд бичлэг эхлэхээс өмнө яг энд гарч байгаа Instagram утсыг дагараа. Яг одоо утсаа гаргаж ирээд байгаа чи. Эхлэж. Болцно. За. За тэгээд хэдүүлээ өнөөдөр юу хийх вэ гэхээр тосгоноос ойрхон байгаа тосгоноос хүмүүс авчираад энчэнэ. Тосгоны иргэдийг үржүүлнэ. Тэгээд илүүдтэй амтан байвал бас авчирна. Тосгоны хүмүүсийг авчирхаас өмнө тэднэртэй нэг байшин барих хэрэгтэй. А нэрэ лифт маань бүрэн ашиглалтанд орцсон хэдүүлээ бүгдийг болгоцсон асуудал болсон байгаа. Нэг гарч үзэх үү. Санийх үүл байсан уу? За, гараад ирлээ. Юу-хо-хо! Хэдүүлээ одоо эндээсээ үсэрч буудаг болох хэрэгтэй. Доороо би усан сам бэлтгэх хэрэгтэй. Тэгэхгүй бол буцаж буухад бол амар удаан хугацаа авчлаа. Гэтэ ямар ч гэсэн лаг харагдчихсан тий. Oh my god! Optify нисэн бол бүр ингээ сигээ дараа зүүмлээд гоё харахгүй юу? За за, буцгай. Иймэрхүү. За тэгээ хэдүүлээ тосгоны иргэдийг авчирч амьдруулахаас өмнө эхлээд байлгах байшингийн бэлтжих хэрэгтэй байх гэж би бодоод байна. За энд нэг ганц том байшин барайл бүгдийг оруулчихъя. Тэгж л бодлоо. Эндээс тэрний хооронд барих уу? Эндээс гэж барих уу? За нэг дөрөв блокны өндөртэйг л барьж дээ гэхгүй болсон. Арайч муухай юм уу те? Хоёрхон. Шууд ингээл ороод толгоонд таазан тулдаг байл бас муухай шүү дээ. Тэгэхээр артлын энэ нь болохоор яг энэ ханаар нь үлдээчүүлэх зүгээр юм шиг санагдаад байна. Тэгснээ энэ гэрлийг бас оруулаад өгчүүлэх зүгээр юм шиг санагдаад байна. Ямар юм бэ те? Нилийн том байшин болох нь шүү. Манайха. Энэ гэрэлнүүдийн бүгдийг хэвээр нь үлдэнэ. Та ингэсхийг л бариад өччихд болно шүү дээ. Зя нэг иймэрхүү болчваа. За. Окей. Болоо. Үш тасхан орхих гэснээс би одоо тасхан орчих юм бол юу яах юм бэ шүү дээ. Рейт болох юм шүү тасхан дээр. И. Та нар намайг алцуулахыг хүсэж байна уу? Яа, чанга юм болох гээд шүү манайхаа. За, рейтийг ганцаархнаа хамгаална да. Айрон голем авчиад амлуулчихвал яадаг бол. Юу гэж бодож байна манайхаа? Бизгүй. Энд лапиз байгаа ло. Байдгүй гинэ. Яхой. За яхой зүгээр. Зүгээр. Эндээс хэдүүлээ.
махан авч яваад дахиад нэг нохоонтой өгөх хідэн мах аваад нохоонуудаа бас авч явж алдсанаа. За уучлаарай, та нарын хэрэгцээ гарлаа надаа. Цаг идэлч орой болцсон биз шүү дээ. За за. Хдүүлээ унтчаад тэгээд өглөө явъя да. Бас. Бас. Ба. Оо, цулцглаа ичлээ. Цулцглуулаа ичлээ. За за. Чи заяа гэртээ сууза. Нада хин хоёрын хүүхэд вэ? Баатар нэргүй хоёрын хүүхэд юм уу? Окей. За, өглөөний минь бидний өнөөдөр маш хүнд өдөр хүлээж байна. Слаймс нэгтчихв шүү. За, гурван нохоогоо дагуулад ингээд. Бид хэд. Аялалтаа ангарлаа гэж. Тэр нөгөө нэг сөх барьсан нөхрөөс л айж ийн. Бусд нь уул яах. Гайгүй ерхийдөө. Хурцэрэг гэлстрэй авийн шороог засыг арилгаж хагаад тэгээд айрон голема тавиад. Яа, шууд хилж ш зэлэг. За. За, ажилласаа хийгээрэй яв. За ажилласаа хийгээрэй яв. Яа. Зүтэ. Алаад өгнөд үлээ. Зүтэ. Хонод минь. Алё. Гэлс жоох жоох итчих. Сонгоч. Алё. За баатар маань гайгүй. Баатар маань нэрээс тэ баатар л юм да. Тэндээс үү. Яа, за голем. Голем. Алцсан шүү. Оо, гой. Яа. Харамч ин огнод. Оо, гой тэр доор орчихсон шүү. Савч ин. Маа. Алаад үг. Чи да голем зүгээр ойлгараа. Хөөе. Аа за. Та нар одоо гэр орондоо ороочих ээ. Яах гээд, яах гээд. Тинэгтэд. Орцгоо, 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 орцгоо. Үхэдгий шүү та нар зүгээр. Оо. За, манайха Нашир ком, ком хир. Ком хир. Ком хир. Голем уу та? Я. Е. А чутэ. Чи цусаа нөхөхгүй ээ. Яна, хинийг мань алаач. Нэргүүг мань алаад ийзэн штэ. Ханан бусдын. Хаана нэ? Үйнд хонь биш. Энэ хонийг авч явна. А тэнд биш мөг. Өд хүн алчаа гарч ирж байгаа юм ба том хоёр. Нэг үлдсэн гэдэг нь үсэг хаана нэ? Where is? Хаана тэр моныг нь? Үлдсэн нэг нь хаана? Тэр шүү дээ. Өч голем руу харавцан зогсчихв чи. Хөөе.
Ч юм уу голем аллаа. Эн чин бас хэрэгтэй. Мэдэн шүү дээ чамс. Гэртээ орцгоо та нар юу болчихно аа юм ч таалаг мал. Яа. За. Ханаас ирэх юм бол доо. Тэнд биш үү? Оо. Яа. Ой, найс, дашир. Голема хараарай. Саваад өгнөдлээ. Яа, хортцсон уу би? Сүү авдаг байж. Яа, на хортцсон уу? За сүүлийнх үе яа. Та нар орцгоо гэр орондоо орцгоо ямар хаашийн би. Муу хоёр дайнд төрнө гэх чирэмэр. Яа, би өөх гээд байна. Миний хор тайлагдахгүй байна. Яах вэ? Йой. Уу, тинт өтө юу вэ? Oh my god. Нөгөө нэг балиар юм надад. Oh my god, би үхнэ яг. Би үхлээ. Голем, байна уу? Йо. Голем. Oh my god. Голем. Оо, баатрыг алчлаа шүү дээ. Баатрыг алчлаа. Голем, гарч ир. Хөөе, тэнгээ. Ой. Нана орж үхээр чи. Миний нохо. Ганц үлдсэн нохог минь та нар. Тасгын ватар олцсон шүү манайха. Аа. Йо. Гэтэл миний хоёр нохоо өгцөө. Тэнмэлмэл үлдчихвдээ миний анхны нохоо өөр хий зайлвал. Нөгөө хоёртой зориулж би хөшөө басгана. Йо. Та нар одоо хямдруулж яна да. Ясан гоё ёо. За та нар надад гоё гавья шагнал юм хом өгөхгүй мө. Хүүхүүхүүх. За хэдүүлээ одоо ажилдаа орч болно. Тийм үү. Энд тэгээд нөгөө нэг юу нарилчт юм бах та? Муу ёр нарилчт юм уу тий? Баатар болохоор. Зөөц. Хөө. Андайн төтө мим юм утсан биш нөгөө нэг юунаас нь нөгөө нэг юм гаргаж ирээд идэх шулан болом нэг жижиг амтан гаргаж ирээд идэх нөхдөдөөс юмсан биш тээ
Аа, тэр цамх гей маань хараа. Яа. Амар гэж шít. За хэдүүлээ одоо материал авилтэд. Гэтэ би тосгоны хүмүүсийг авчрахтаа яаж авчрах вэ гэхээр юу яана? Богооны замаар. Аа, галт тэргээр авчрна. Дөрвөлөө явсан тэгэл хоёулахнаа эргэж ирлээ дээ. Чавст. За чи том болоод тэгээд баатар нэртэй болно шүү. Биш ээ, нэргүй шүү чи. Баатар. Миний баатар. Сайн хогоо алдлаа да. Йоо, эцэг. Хүн харуул бүр айхаар. Нэмэр эвгүйгаар байл гэж бодох байхтай хүмүүс таарвал. Өө ин дахиад нэг үлдсэн биз дээ үе. Дүрхц. За хэдүүлээ одоо юу яана? Чулуу аваад алтрынхаа замыг барьж эхэлнэ. Яа, бас л алан боллоо шүү яа. Амар байлаа. Айрон голем энэ төр байхгүйсэн бол юу бүр дийлэгч хүн байна, амар юм байна. Эсэл. Oh my god. Ягаад ч дийлэхгүй юм байна, ганцаараа бол эсэл. Эвгүй юм байна. Тэгээ гарууд хамгийн байлаар нь тэр хавар гүүгээд ингээд иргэн тосгоны хүмүүсийг алаад яваадах юм. Байшин л унаарч мараад. Үнэн террорист. Амар. Амаква. Лава маа нөхрөн унах хэдий. За ирчлээ. Аа, төмөр зам маань, зам маань яагаад ч хүрхгүй юм бэ наа? Яагаад ч хүрхгүй юм бэ нэр үндэ? Цаашаа байгач дээ. Хүн чи ядарч явжчих чи яах гээд байгаа юм бэ? Өдөржингөө шатахгүй юугаа хийж явжсэн харахгүй. За тэгэнгүүт л энд юм барь да. Юу яа л да хэдүүлээ энэ нэг дөрвөлжин луга нөхтүүдийг завяар зөөж оруулж гаад завяар зөөж оруулан гутлаа а энд Майнкрафтд суулгачдаг тэргэнд суулгачдаг болё. Тэгэхээр а надаа төмөр хаалга хэрэгтэй. Гурваараа гарч ирдэг нь өвчтэй. Тэгээ юу яа да манаха. Миний энэ зам бол зам төмөр бол хизээч хүрхгүй байна. Тэгэхээр би таадээс уучлалт гуйж гад тэгээ зөвшөөрөл авч гад. Тэгэд крети модос би энэ замыг барихыг барья гэж бодчих. Одоо өөр сонголт алга.
За за манайхаа ингээд барьчлаа. Замаа гүцээгээд. Яа, тэр манай самхаг яар та. Гоё ярагч. За манайхаа би зүгээр креатив мод ашиглаад зүгээр л замал барьсан. Илүүдтэй мьюч аваагүй. Креатив мод ашиглаад гэрте вилежер төрүүлж мөрүүлээгүй. Тийм учраас ойлгоорой. Бити уурлаарай. За энэ хүү өглөө болсон байдгийг. За тэгэхээр хэдүүлээ одоо юу хийх хэрэгтэй вэ гэхээр завэ хийн. Зав. Бүгд. За завэ хийн гүтлээ. Оп. За чигштэ ороор. Юу хч юу надаа? What? Яагаад тийм сонио? Юу болоод байна? Хуй, надаа юу өгөөд байгаа? Өмд хөц авч байна. А, тосооны баатар болохоор надаа ингэ юм өнгөө өгөөд өгд юм биш үү? Аха. Юу хч оо. Баярлаа. Цэцэг өгч мөгөөд шүү дээ. Йоо, за цэц найс найс. Чи боох хэрэгтэй байна яах вэ? Дээ завь чи тэгээ. Яса хүүхдээ чинь задаад байгаа юм бэ? Аха. Зүтээ. Гүй. Бишэ. Йоо, засыг бас цэвэрлэх ёстой юм уу? Ой, хоёлаа нэг юм яриа байна. Би яаж чамаг авч явах вэ? Чи хаашаа яваад байгаа юм бэ? Ой, чи, ой, нөхөр, зогсож байна наа. Гон заяа ойлаа. Одоо явна заяа. Нэ зүтээ. Одоо болно. Цаснасаа буухгүйгээр. Надаа юу өгч өгдөө бас. Та нар надаа бити юм өгөөд л та зүгээр юм өгөөд. Хар чи юу ш надаа. Ош миний тасганы баатар хугацаа дуусчихж байгаа мó. Оо би тэр нөө жижиг гэн нөхрийг алдсан чинь тасганы баатар байхаа болчихж байгаа юм биш үү? Тийм үү? Аха. Тай ста чикка. Ста чикка. А? Э. О май гад. За яг энэ асуудыг шийдэж болно. Энэ асуудыг шийдэж болно зүгээр. Санаа зовлтгүй. Түр зурвлич заяа. Түрхэн зурвлич. За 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 за. За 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 за. Окей. Окей. О май год. Та би зүгээр юм авахчихсан шүү. Тэр нөхөр тэгээ цаашаа бүгэв явцсан. Гэр орондоо ирж унтдгүй юм. Зомби болоод.
хүрээд ирэх үед өгч чам. Суртэй энийг ганц цохол үз. Цааша цаам усан билээр юм. За би эхлээд энэ тэргээ сайн бэлтгэвгүй л. Чи хаашаач гарахгүй нөхөр. Ташалта чи цаана зогсч л та чи ямар хэцүү. Траве чи надад зогсч. Хөй. Хөй. Аа надад баригдах юм талгуу энд. Нөхөр, хойло явах уу? За зүтээ. Хойло явнаа. Хойло гоё газар очноо. Чавста цас. Надад суучин дадаа шо. Аа, нэвтгарцсан. Yes! Yes, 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 yes. Яа. За хоёул ямарчсан гараад ирсэн шүү нөхөр минь. За, одоо тэргэндээ суух цагчин боллоо. Жохон ингэч. За. За, баяртай. Nice, nice, nice. Хөй. Хөй. Гараа тэр. Нөхөр, гараа тэр. Гараа тэр л дээ. Та таны өгсөн талхыг өгье да. Гараа тэр хөй. Явнаа айла. Айла гоё газар очин заа ёо. Эй, за зүгүр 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 зүгүр. Зүгүр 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 зүгүр. Дараагийн тэргэндээ суух цагч юм боллоо ч юм уу. Чамд гоё юм өгчөлнэ. Шүүр өөр өдрлээ. За, энэ ч зогсчээ. Энэ ч жоохон ийшээ зогсчээ л дээ. Чи наанаас зогсож байгаа. Яа ч таа чи одоо чам юу юм. За, яв. Бай. Та нар очиж байгаа байх гэж найдаж чинь. Сүүлчийн тэргэндээ би өөрөө суугаа юм аа. За. Жаваад. Чи аа зүгтээ. Хэлээ юмнаа. Хэлээ гоё хайцртай юмнаа. Гоё газарт очиноо хэлээ. Зөө. Хаа. Гоё газар гэж шүү. Зүгээр гоё. За чамаг явуулчихлаа тэгэл би өөрөө суугаад яваа да. Алло. Саша. Саша зөксч. Та нар ер нь ямар
Зүрхэд. Аха. Йой. Йой. Чамгийг алдчихж штт. За яв. Бишээ. Ингээ цааш яваад. Йоо. За би өөрөө суугаад явъя да. За тэгэл тэр хоёрыг үржүүлээ да. Гэтэ би эндээс ер нь хүн хулгай л надад гэж. За явсан. Дэмэж аваад гарна да. Яа яа. Яв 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 яв. Отог. А ча ча. Ой ой ой. За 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 за. Хоёр хүн ямар ч гэсэн олж авлаа. Чамаг би явна. Нөгөө нэг тэрэг хаччихв. Ард явчихсан тэрэг. Тэнд үлдчихэж байгаа юм уу? Энэ тэрэгэ оруулах гэрнэ. Ачхна. Цад. Оо, sorry. Очлаа. За та нар минь хөөд тэгээд аа, магу тэний явчихдээ. Оо, би одоо та нараас болж энэчний хаалга барих хэрэгтэй болж байгаа юм тий. Оо, зүтээ яг зөв ишээ нарах хэрэгтэй байхгүй юу? Нана амьдрын шүү та нар. За ёо. Чи буул яд. Ой, чи наадах руугаа явахгүй. Оо. Оо. Ямар ядраатай юм бэ би одоо хүүхд тасрагч юм аа ши. Танд ч юм сүтгэхээс өөр юм мэддгүй мө. Цаашаагаар. Цаашаагаараа. Амар зогт. Зүтээ. Run away. Гугача. За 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 нэг иймэрхүү сайхан боллоо. Одоо энэ хоёрыг өрчүүлэн тэндээ сони авчирна. Тэгээд энэ ингээ сайхан амдрал цэцгэлж эхлэн дээ. Энэ удаагийн эпизод маань энэ үрээ дуусч байна. Тэгээ бичлэг маань таалагдсан бол лайк дараарай, мөн subscribe хийхэд битгий мартаарай. Тэгээд яг энэ хажууд гарч байгаа Instagram утсыг дагхаа битгий мартаарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.